Ne? Manah doğar mikrofon. Yazılta du. Amen. Amen. За сайхан сэнэлцгээсэн үү? За сайхан мэдэрлээ. За тэгэд хамтдаа бас эзэн дотор бас суралцж байгаа даа үнэхээр баяртай байна. Үнэхээр бурхан биднийг энэ өдөр амьд сүрэн байлгаад биднийг хамтдаа бас эзэн дотор нэгтгээд өнөөдөр бас биднээс алдар магтаалык авч байгаа үнэхээр талархаж байна. Тэгээд бурхан талархын талархгүй байхын аргагүй. Тэгээд өргөж бид нар бурхан талархаж талархсан зүйлсээр бид нар амьдрах нь маш чухал байна. Тэгээд би үнэхээр Христийн дагагч бид нар өргөж бид нар бурханаас асуулт асууж тийм ээ. Бурханаас тэр асуултынхаа хариуг өргөж авч амьдрах нь аюул чухал байна. Тэгээд бидний бас асуух ёстой нэг чухал зүйл бол гин гэж юу вэ гэдэг зүйлийг бид нар өргөж бид нар бурханаас асуудаг байна. Өнөөдөр бас миний заах цаг сургаал яг энэ сэдвийн дагуу би танартайгаа бас хуваалцах болно. Гим гэж юу вэ? Тийм ээ. Тэгээд доор тодорхойлж бас хэлсэн байгаа даа. Гим бол бурхны эсрэг тэрсэлт гэж хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол өөрийнхөө хүслийг бурхны хүслээс дээгүүр тавьж бурхан дуулуургүй хандах явдал юм аа гэдэг зүйлийг хэлсэн байна. Нэг усандаа бурхны гим хийж ийн гэдэг нь бид нар бурхныг бас тэрсэлж байгаа тэрсэлт байгаа. Нэг усандаа би бурхны хүсэл гэхээс илүү тийм ээ миний хүсэл миний бодол миний хүсэл гэдэг бодол нь тийм ээ биднийг энэ дуулуургүй байдлаар оруулж байгаа. Уг нь бол бид нар бурхны хүслийн дагуу амьдрах хэрэгтэй байна тийм ээ. Тийм учраас өнөөдөр энэ тодорхойлолт юу гэж хэлж байгаа вэ гэхээр гим гэдэг нь болоо тийм ээ бурхны эсрэг зүйлийг хийж байгаа юм хийж байгаа зүйл маань юм юм аа гэдэг зүйл хэлж байгаа. Өнөөдөр бурхны бодлоо бурхны хүслээр явхаас илүүгээр өөрийн бодлоор явж байгаа нь нэгсэндээ бурхны өмнө дуулуургүй байгаа байдал маань болохоор гим нүгэл юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Өөрөө ч жоохон ухраагаараа. Тэгээд дуулуургүй байдал ба тийм ээ оролт гэдэг зүйлийн талаар ярьж байгаа. Өнөөдөр дуулуургүй байдал гэдэг юу вэ тийм ээ? Өнөөдөр бурхны өмнө дуулуургүй байгаа байдал маань гим нүгэл байгаа. Нэгсэндээ бурхны үгийг сонсохгүй байгаа тийм ээ? Бурхны үгийн дагуу амьдрахгүй байгаа нь дуулуургүй байдал. Өнөөдөр бурхны бити хийгэрэ гэсэн зүйлийг хийж байгаа нь энэ бол дуулуургүй байдал гоод. Энэ нь юу вэ гэхээр гим юм аа гэдэг зүйл хэлж байгаа. Өнөөдөр Адам Ева хоёр бурхан бүтээгээд тийм ээ гайхамштай Эдэн цэцэрлэгт аваачихсан. Тэр хоёр юугаарч дутаагүй. Тэгээ бурхан нэг зүйлийг загсан байдаг. Өнөөдөр энэ цэцэрлэг дотор байгаа бүх зүйлийг чи идэж болно. Харин ганцхан энэ модны жимснээс идэж болохгүй гэдэг зүйл хэлсэн. Харин Адам Ева хоёр яасан бэхээр түн дуулуургүй байснаар гим нүгэл унчих. Тэгээ дуулуургүй байдал юунд хүрэгдэг вэ? Гим нүгэл хүрэгдэг байна. Бид нэр гим нүгэл хүрэхэд гим нүгэл уруу татдаг. Гим нүгэл унахад дуулуургүй байд хүрэгдэг байна. Нэгэсэндээ муу сүнсэнд тийм ээ сатаанд өнөөдөр өргөтүүлж эзэмдүүлж байгаа. Тэгснээр сатаан биднийг баруун тийш яв, зүүн тийш яв. Сатаан биднийг дуртай зүгэл байгаа биднийг удирдах, залж байгаа, залагдчихж байгаа нь бид нар дуулуургүй байдал байгаамаа гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэгэхээр энэ нь болохоор бурхны эсрэг хийж байгаа гим нүгэл маань, дуулуургүй байдал маань гим нүгэл юм аа гэдэг зүйлийг өнөөдөр тодгож хэлж байгаа. Өнөөдөр бид нар үг нь бол сатаанаар биш, тийм мөр сүнсэнд биш. Харин бид нар бурхнаар удирдуулах хэрэгтэй. Харин бид нар мөр сүнсэнд удирдуулснаар бид нар Бурхан дуулуургүй байж бид нар гим нүгэл дундаг байх. Хоёр дахь нэг зүйл нь юу гэхээр уруулт гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр уруулт гэхэд бид нар Есүс 12 шавь савтай байсан тийм ээ 12 савын нэг нь Бурхан Есүсээс урвдаг. Энэ бол уруулт байгаа. Есүсийг 3 жил түүний дагаж түүний сургаал үг болон сургаалыг тийм ээ сонсож амьдэрсэн мөртлөө 3 жилийн дараа Есүсээс урвж ах. Есүсийг тийм ээ тушаадаг 30 мөнгөн зоосоор тушаадаг байна. Энэ бол уруулт байна. Энэ уруултаас болж тийм Иесус Христ алмаа дээр хадгалсан асуурдаг. Өнөөдөр бид нар Бурхны үгийн дагуу бид нар амьдрахгүй байснаар тийм ээ Бурхны хүслийн дагуу бид нар амьдрахгүй байснаар өнөөдөр бид нар түүнээс урагддаг байна. Өнөөдөр гим нүгэл бид нар үйлдэж амьдарч байгаа нь уруулт юм аа.
Өнөөдөр бид гэм нүгэл Бурхан бидний гэм нүгэл бити үйл дээрэ гэж хэлж байгаа. Гэм нүглээс бидний хол байгаараа гэдэг зүйл хэлсэн байт. Харин тэгтэл бид гэм нүглийг үйлдэж гэм нүглийг үйлдэж байгаа нь энэ бол жинхэнэ оролт аа. Бид гэм нүглийг үйлдснээр бид Бурханаас оролж байгаа. Бид Иесус Христос бид оролж байгаа. Бид ариун сүнснээс бид оролж байгаа. Энэ нь оролт аа. Өнөөдөр гэм нүглийг үйлдэж амьдрснаар гэм нүгэл дотор бид амьдрснаар энэ бол жинхэнэ Бурханаас оролж байгаа. Оролт юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Амен. Тийм учраас бид нар жинхэнэ Бурханд дуулуултаагаар 1-р Иохан 3-ын 4-дэр хэлсэн бид. Нүгэл үйлдэх хүн бүр бас ёс бус үйлдэх үйлдэг гэж. Нүгэл ёс бус хоёр бас хэрэг юм аа гэж зүйлийг хэлж байгаа. Нэг эсэндээ юу хэлж байгаа нүгэл үйлдэх хүн болоо тийм ээ ёс бус амьдралаар амьдарч байгаа маа гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр нүгэл болоо тийм ээ ёс бус зүйл юм аа гэдэг зүйлийг өнөөдөр Иохан номон дээр хэлж байгаа. Тэгэхээр энэ бол бидний мэдих ёстой ишлэл баг. Энэ бол бидний бүр чэжтэйгээ самбар дотор бид нар битсэн байх ёстой юм зүйл байх та. Нүгэл олоо тийм ээ хуулийн эсрэг зүйлийг хэлж байгаа. Хуулийн нэгэн доо үгийн эсрэг зүйлүүдийг тийм ээ хийж байгаа зүйл нь нүгэл байгаа. Өнөөдөр үг Бурхны үг дотор тийм ээ гэм нүглийг үйлдэж болохгүй гэдэг зүйлийг бид нь заасан бид. Гур тушаасан байдаг тийм ээ. Харин энэ тушаалыг бид гэм нүгэл үйлцлэр энэ тушаалын энэ үгийн Бурхны үгийн эсрэг зүйлүүдийг хийж байгаа. Харин одоо Бурхан юу гэж хэлж байгаа одоо зоогс гэж хэлж байгаа. Зогсоороо тийм ээ. Одоо гэм нүгэл үйлдэхгүй байгаарэ тийм ээ. Үйлдэхээ зогсоогороо гэдэг зүйлийг Бурхан өнөөдөр бидэнд хэлж байгаа. Бурхан өнөөдөр заас ургаж байгаа. Өнөөдөр бидний хүүхдүүдтэй тийм ээ хотлоо ярихыг ээж аав нар заадаг ээж аав юу ч байхгүй тийм ээ. Миний хүү хотлоо ярих нь зөв шүү, хотлоо ярих нь сайн шүү. Тийм учраас миний хүүхдүүд хотлоо ярьж байгаа гэдэг зүйлийг ямар ч эцэг үр хүүхдүүдэд заадаггүй. Тэгтэл бидний үр хүүхдүүд хотлоо ярьдаг тийм ээ. Энэ яагаад өгвөл үнэхээр бидний дотор тийм ээ төрлөх тийм гим чанар өргөж бид нэр байсаар байна гэсэн. Энэ гим чанар бол өргөж Бурхны үгийн дагуу үгэ эсрэг үйлдэг. Энэ үгийн Бурхны тушаалаа эсрэг өргөж үйлдүүлж зүйл байгаа. Тийм учраас өнөөдөр юу хийж байгаа вэ гэхээр бид нар үгийн Бурхны үгийн дагуу Бурхны хүслийн дагуу бид нар амьдарснаар энэ гим нүглийг бид нар гим нүглээс холдож бид нар өнөхөр чадна. Өнөөдөр Яаков 4:17 харах юм бол тиймээс тийм учраас зөв юмыг үйлдэх мэдих хэрнээ үйлдэх хүн нүгэл юм а гэдэг зүйл хэлсэн. Өнөөдөр бид нар энийг үйлдэл зөвштэй гэдэг мэдсээр байж тийм ээ үйлдэггүй бол энэ нь гим юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Нэгэнтээ харсаар байж тийм ээ мэдсээр байж үйлдэхгүй байгаа нь гим нүгэл гэдэг бид нар. Өнөөдөр бид хэн нэгэн тослом ширэгт одоо нэг хүн маш олон хоног тийм ээ үлссэн байгааг бид нар харсаар байж бидний цүнхэнд идэх юм байж хаад тэр хүнд маа гэж бид нар өгөхгүй байгаа нь тийм ээ энэ бол гим нүгэл юм а гэдэг зүйл хэлж байгаа. Өнөөдөр мэдээ цүнхэнд идэх юм байна. Тэгэхэд би өөрөө иднэ гэж тийм ээ тэр хүний үлссэнийг мэдэрж өгөхгүй байгаа нь энэ бол маш том гим нүгэл юм а гэдэг зүйлийг өнөөдөр Бурхны үгэн дээр Яакан номон дээр хэлж байгаа. 35 зөв юмыг мэдэрж байж үлдэхгүй байгаа нь гим юм а гэдэг зүйл. Энэ зурган дээр харах юм бол энэ маш олон гэр оронгүй хүн байгаа таа. Тэгээд энэ өвлийн хүүдэн даарсан тийм ээ бэрсэн байгаа. Харин энэ хүнийг даарж байгаа гэр оронгүйг мэдсээр байж тийм ээ хааллахгүй байгаа. Өнөөдөр даарж байгааг мэдсээр байж тийм ээ өөрт байгаа илүү хופцаа гаргаж өгөхгүй байгаа явж байгаа нь тийм ээ энэ бол гим нүгэл байна. Харин бид нар энэ хүнд тийм ээ өөрийнхөө чадах бүхнээрээ тусалж дэмжих нь энэ бол Бурхны хүсэл баг. Энэ хүн бол үнэхээр яг энэ хүнд хэцүү үед энэ хөгшин имээд тусалж байгаа тийм ээ. Өнөөдөр өөрийнхөө илүү хувцсыг гаргаж өмсүүлж гэн тийм ээ. Өнөөдөр энэ хүнийг аваачиж тийм ээ. Дулаан газар оруулж тийм ээ. Цай олгож тийм ээ. Халуун цай уулгаж байгаа нь өнөөдөр бид нар энэ бол Бурхны
итгэж бидний Иесус Христийг дагаж байгаа бидний хийх ёстой ажил болон үүрэг багт. Харин энэ хүнийг бид нар хасаар байж туслахгүй явах юм бол энэ бол гин үүл баг. Өнөөдөр бид нар гадаа гарахад бидний тусламж хэрэгтэй маш олон усууд байдаг. Ялангуяа бийж дээр яг энэ хүн шиг энэ хөвшин хүн шиг тийм ээ гэр оронгуу таншаанд хонж байгаа өмс хувцгүй тийм ээ идэх хоолгүй маш олон хүмүүс байж байдаг. Тэгээ харамсалтай нь бид нар тэднийг харсаар байж бид нар юусоо тусалдаггүй байгаа. Би үнэхээр болдгоо. Би олон хүмүүсийн хажуугаар би харсаар байж, мэдсээр байж би тослохгүй өнгөрч ирсэн баг. Тэгээ одоо ингээд би энэ сургаалыг бэлдээ сууж байхад энэ бүгдд маань хүртэл би маш тийм ээ бурхны өмнө гин нүгэл үйлдэж ирсэн байна гэдэг зүйлийг би үнэхээр харж байгаа. Ягаад тэгвэл Яаков номон дээр тийм ээ харсаар мэдсээр байж хийх хийхгүй байгаа нь гин юм аа гэдэг зүйлийг хэлж байгаа. Тийм ээ. Тийм учраас зөв юмыг үйлдэхийг мэддэг хэрнэ үл үлдэг хүн гэм юм аа гэдэг зүйлж байгаа. Тэгэхээр би болохгүй гэдэг зүйлийг мэддэг, буруу гэдэг зүйлийг мэддэг. Мэдээ би худлаа ярих нь буруу. Би хулгай хийх нь буруу. Ялангуяа манай монголчуудын маш их төгөөмөл зүйл байдаг тийм ээ. Оо би жижигхэн худлаа ярих зүгээр шүү дээ. Энэ бол байх ёстой зүйл гэж үздэг. Өнөөдөр нэг жижигхэн ямиг тийм ээ эзэнд нь хэлэхгүй хүнд хэлэхгүйгээр ингээд авах. За энэ бол ердийн зүйл. Ердөө байж байгаа. Хүний амьдрал байж байгаа зүйлстэй гэж боддог. Өнөөдөр жижигхэн ч зүйлс байна, өчнөхөн ч зүйлж байна уу тийм ээ? Тэр зүйлийг авч байгаа нь бол хулгай байгаа. Хэлэхгүй авч байгаа. Өнөөдөр жижигхэн зүйл байсан ч гэсэн тийм ээ? Худлаа ярьж байгаа нь энэ бол гин нүгэл байгаа. Тэгээд Солонгос улсад тийм ээ? Гин нүгэл үүлдэг ийм зүйл хийдэг байсан тийм ээ? Өнөөдөр Солонгосууд хүүхдүүдээ буруу зүйл хийхтэн тийм ээ. Гуйныхын булчинд нь ингээд жижигхэн саваагаар ингээд саваад шийтгдэг. Өнөөдөр би ч гэсэн ингээд хоолны ингээд хусуураар тийм ээ. Хоол хоорд юм хусуураар хүүхдүүдээ би аяг саваад үз. Ягаад бол буруу зүйл хийхтэн. Ягаад бол миний хүүхдүүд заримдаа миний өгөнд орохгүй зүйл байдаг. Тийм ээ. Тийм ээ эцэг ихтэй дуулуургүй хандах миний үгийг сонсохгүй зүйл байдаг. Яг тэр үед нь би үгэнд орохгүй болохт би ингээд хоолны модон саваагаар би ингээд хүүхдүүдээ саваад байсан. Тэгээ дараа манай хүүхдүүд тийм ээ. Би хүүхдүүдээ хязгаарч гараараа саваад байсан. Энэ дэр бас том хүмүүс хүртэлгээд Солонгосод тийм ээ буруу зүйл хийхдээ өвөн ингээд саваар ингээд саваад тачаа. Булчин дээр нь энэ буруу зүйл хийсэн учраас ингээд саваад тачаа. Солонгосд болвол тийм ээ хаан тийм ээ Аа багш гуруу бол яг хаа мэд эрх мэдлээ байдаг гинэ солонгосч. Тэгээ яг энэ гэр бүлд бол тийм ээ хамгийн эрх мэдлээ хаа мэд эрх мэдлээ нь бол өөн агаад. Тийм учраас энэ том хүнийг тийм ээ буруу мэдсэнийхэн дүүд ингээд саваар саваадчих. Тэгээ би ч гэсэн бас хүүхдүүдээ буруу мэдт ингээд саваад зүд үсэж ирсэн. Тэгэхдээ би 10 нас хүртэл би саваадсан. Одоо 10 наснаас нь хойш ингээд саваадч ерөөсө болохгүй. Тэгээ яг тэрэн шиг бид буруу юм ийм бол заавчгүй тийм ээ буруу юм хийснийхаа тэр шийтгэлийг бид амсаж ах. Өнөөдөр би бурхны үгийг сонсохгүй байна уу тийм. Одоо бол ингэж бид нэгс гараараа ингэж хөөхтүүдийг бид нар ерөөсөө зодож болохгүй. Бид савууд ивэл гараараа ингэж цохоод авдаг тийм ээ нодраад авдаг. Энэ бол буруу. Одоо бол ингэж ерөөсөө болохгүй. Тэгтээ бид буруу юм хийснийхэн зүйлөө заавчгүй хэлж ярьж тийм ээ ойлгуулж Тэний бас бид нар зог хэмжээний шийтгэлийг бид нар өгж яхан зүг байгаад. Гэхдээ бид нар гараараа ингэж барьж завхарж явах нь бол буруу. Та яагаад үүнийг хийдэг вэ? Нүгэл нүглийн шийтгэл байдаг аа гэж. Өнөөдөр энэ Адам Ева хоёр тухайн үед нүгэл хийсэн учраас Бурханаас маш их айсан байна. Өнөөдөр гим нүгэл бид нар юунд хүргэдэг хэрэг энэ айдсад хүргэдэг байна. Бид нар гим нүгэл хийснээр бид нар Бурханаас айдаг. Бид нар гин нүгэл хийснээр тийм ээ бурхан руу хандаж бид нар залбирч чадахгүй тийм үед хүрдэг. Бид нар гин нүгэл бид нар үйлдснээр тийм бид нар бурхан руу ойртож чаддггүй. Бурхандаа бид нар ярьж чаддггүй. Бид нар залбирч чаддггүй. Тэгээ өргөж бидний дотор тийм тэр айдас бид өргөж бидний дотор байж дэг. Бидний айд дотор айдас төрдөг баг. Бурхан
Учир нь нүглийн хөлс бол үхэл юм а гэдэг зүйлийг Ором 6 дугаар бүлэгт хэлж байгаа. Нүгэл биднийг тийм ээ бурхан руу явход тийм ээ үнэхээр өргөл саад болдог. Бурхан дээр очиход саад болдог байгаад. Бурхан руу хандан залбирхад саад болдог. Бурхантай ярихад саад болдог. Тийм ээ бурханы үгийг уншихад саад болдог. Бурхан руу алхахад бидний үйлцэн гим нүгэд өргөж саад болдог байгаад. Гим нүгэл бол саад хотгор. Бурхантай хамт байхад саад. Бурхандаа нөхөрлөхөд саад болдог. Өргөж бурхантай амьдрахад саад болдог байгаад. Ороо намдэр юу гэж үшээ цаашаа өргөжлүүлээд харах юм бол ороо 3:10 дээр юу гэж хэлсэн бөхөр энэ дэлхийд зөвхт хүн алгаа гэдэг зүйл хэлсэн байдаг. Бас юу гэж хэлсэн бэхээр бурханы ороо 3:23 дээр юу гэж хэлсэн бэхээр гэм нүгэл бурхны алдад хөрөгдөг юм ба гэдэг зүйл. Нэгэнтээ бурхнаас холдуулдаг юм а гэдэг зүйл хэлж байгаа. Гэм нүгэл бол биднийг бурхнаас холдуулдаг багт. Гэм нүгэл бол биднийг тийм ээ ёс бус байдал хөрөгдөг багт. Гэм нүгэл бол биднийг ёс бус байдал дотор амьдруулдаг багт. Гэм нүгэл бол биднийг ёс бус зүйлийг үйлдэхэд хөрөгдөг зүйл багт. Тийм учраас бид нар гэм нүглээс өргөлж бид нар хол амьдрах нь айгүй чухал. Бид өргөж бурхан дотор амьдрах юм бол бид энэ гим нүглээс энэ ёс бус байдлаас бид хол амьдрдаг байна. Тийм учраас бид өргөж бурхан руу алхаж бурхантай бид ойр бид өргөж бурхантай нөхөрлөж бурхантай бид дотн амьдрах нь айгүй маш чухал. Тэгжээж бид энэ гим нүглээс бид хол амьдрч байна. Энэ ёс бус байдал энэ дэлхийн ёс бус байдлаас бид нар хол амьдрдаг юм аа гэдэг зүйлийг би үнэхээр танартай хэлмээр байна. Тийм учраас Йохан 1-р Йохан 3-ын 4-ийг бүгдээр чэйжлээ тийм ээ. Энэ бол чэйжлэх хэсгэл байгаа. Тийм учраас бүгдээрээ үргэлж бурхан дотор дуулууртай амьдрий. Бид нар бурхан дуулууртай амьдрах юм бол гим нүглээс бид нар хол амьдрч чадна. Бид нар бурхан дуулууртай амьдрах юм бол бурханы хүсэл юу вэ гэдэг бид нар харж чадна. Бид нар өөртөөхөн хүслийг биш харин бурхны хүслийн дагуу бид амьдрдаг юм аа. Тийм учраас бүгдөө Христэд итгэдэг Христийн итгэгч бид нар дагалдаг шавнарын хувьд бид нар бурхан дотор дуулууртай амьдрах нь гэм нүглээс хол амьдрах маш том эхлэл болно. Их үүсвэр нь болдог. Тийм учраас бүгдөө бурхан дотор бүгдөө дуулууртай бүгд амьдрцгаая гэж би та нарыг хэлж бас урайлмаар байна. Амен. Тэгээ 1-р Иохан 3-ын 4-ийг бүгдөө өргөж бодож өргөс санж хаач явсан энэ үгийг бодож амьдрах нь энэ үгээр өөрийнхөө үг болон үйлдэлээ харж хянж цэгэнж явах нь аюул чухал байна. Өнөөдөр миний гаргаж байгаа үйлс бүр сайн уу зөв буруу юу гэдгийг энэ үгээр бид шалгаж амьдрах нь аюул чухал байна. Бид нар зөв юмыг харсаар биш хийхгүй биш тийм ээ хийж амьдрах нь үйлдэж амьдрах нь энэ бол бурхан дуулууртай байгаа байдал юм аа. Энэ бол гэм нүглийг бид н хоош тавьж байгаа үйлс юм а гэдэг зүйлийг бид хийцгээе. Тэгэхээр өнөөдрийн та нартаа зааж байгаа сургаал бол тийм ээ гэм нүгэл гэж юу вэ гэдэг зүйлийг та нартаа хаалцж байна. Гэм нүгэл бол бурхны эсрэг хийж байгаа тэрслэл юм а. Гэм нүгэл бол тийм ээ бурхны хүслийг биш тийм ээ өөрийн хүслийг нэгдүгээр тавьж байгаа зүйл нь гэм нүгэл юм а. Гэм нүгэл нь бол тийм ээ бурхан дуулуургүй амьдрах нь гим нүгэл юм а гэдэг зүйлийг би та нартай хаваалцж байна. Тийм учраас гим нүгэл бол тийм ээ зөв юм ийм тийм ээ үйлцээ харсаар байж үйлдэхгүй байх нь гим нүгэл юм а тийм. Гим нүгэл гэдэг нь тийм ээ гим нүг би гим нүгэл хийж шүү гэдгийг мэдсэн мөртлөө одоо зогс бойл гэдэг зүйлийг өөртөө хэлэхгүй байх нь гим нүгэл юм а гэдэг зүйлийг үнэхээр хэлж зогсоохгүй байх нь тийм ээ гим нүгэл юм а. Тийм учраас бүгдээрээ би одоо гим нүгэл би одоо үйлдэж байгаа бол одоо яг зогсоох нь энэ бол бурхан дуулууртай байгаа илэрлэл юм аа. Амен. Амен. Бүгдээрээ бурхан дуулууртайгаар бүгдээрээ амьдарцгаая. Өнөөдөр бүгдээрээ гим нүглийг бүгдээрээ амьдралдаа таслаж бүгдээрээ амьдарцгаая. Амен. Гим нүглийг үнэхээр зогсоож бүгдээрээ амьдарцгаая. Амен. Амен. Бүгдээрээ үр хөвгдүүдтэй өртөл энэ бол гим нүгэл шүү гэдэг зүйлийг бүгдээрээ зааж бүгдээрээ сургаж бүгдээрээ амьдарцгаая. Өнөөдөр гим нүглийг өөрийнхөөсөө болон
өөрийнхөө амьдралаас бүгд тасдан бүгд хайцгаая. Амен.